өргөтгөл ашиглалтад орсон байна. Ингэснээр цэцэрлэгийн насны бүх хүүхдэд цэцэрлэг тамруулах боломжтой болжээ. Хинтэй аймгаас манай сурвалжлах хэсэг мэдээ ирүүллээ. Өмнө дэлгэр суман цэцэрлэгийн насны 400 гарын хүүхэд байдаг. Цэцэрлэгийн багтаамж муу болохоор 8 гэр цэцэрлэгт 130 гарын хүүхэд хамруулдаг байжээ. Одоо цэцэрлэгийн өргөтгөл ашиглалтад орсноор бүх хүүхдэд цэцэрлэг тамруулж байна. Хүүхдэд сурах орчин хамгийн чухал гэдгийг сумын багш нар ярьж байлаа. А бид нар гэртээ бол 23-25 хүүхэд авдаг. Багшч ажиллах боломж нөхцөлийн үед хэцүү. А хүүхдүүдийн хувьд ч гэсэн тийм ээ. Жигээрт одоо 25-лаа 23-лаа багч хүмүүс хүндрэлтэй байсан. Өмнө дэлгэр суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар соёлын төв барьж байна. Соёлын төвийн барилгын ажил 80%-тай үргэлжилж байгаа юм а. Хуучин соёлын төв бол одоо 70 хэдэн оны барилга байсан. За тэгээд одоо шинэ бол 400 хүний судалтай шинэ соёлын төв баригдчихсан. За соёлын төв бол 11 сард ажилтанд орно. За ерөнхий боловсролын 640 хүүхдийн сургууль нь одоо энэ жил сууриа тамж эхэлж байгаа. За 21 онд төсөн сургууль бол ингээд бүрэн ажилтанд орох боломжтой. Тэгэхээр энэ нь бол одоо баг ингээд нэг ээжээр хичээлэх боломж үүднэ. Өнөөдөр Хинтэй аймгийн Батширэд суманд спорт заалын нээлт боллоо. Улсын төсвийн 470 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар стандартад нийцсэн талбайтай спорт заалтай болжээ. Экснэрэ иргэд эрүүл мэндэд анхаарч дасгал хөдөлгөөн хийх боломжтой боллоо. Нийтэд тэмцээнд иргэдтэй 10 баг, эмэгтэй 6 баг тэгээд Улаанбаатар хотоос 4-р станцын 40 баг урдгаар оролцчих. Би өөрөө Хинтэй аймгийн бэрхүү удаан өдөр олон хүмүүсийн мастер цолтой. Өнөөдөр миний багш яг энэ сумаас хөрөнгө гаргаж ирсэн бас чимдийн 44 гэж багш байдаг спортын мастер. Хинтэй аймгийн Батширэд сумын заалны нээлтэд зориулж Хинтэй аймгийн аврах шалруулах волейболын тэмцээн зохион байгуулсан юм. Хинтэй аймгийн 8 сум спортын шин заалтай болжээ.